Зарчмын зөрүүтэй саналын нэг хоёр дахь санал дээр байгаамаа. Бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөө сонгогдсон сонгогдсон ажилласан хугацаа төрийн албанд ажилласан хугацаанд дүүцүүл тооч болно гэдэг. Тэгэхээр энэ одоо байж болох зарчим үгүй юу? Энийг одоо ажлын хэсэг яаж үзээд ингээд оруулаад ирсэн бэ? Бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч гэдэг чинь бол оронтооны бус нутгийн өөр өөрчлөсний байгууллагад төлөөллийн байгууллагад төлөөлөгчөөр одоо сонгогдож байгаа 4 жилийн хугацаатай ажилладаг оронтооны бусаар одоо ажилладаг ийм иргэдийн төлөөллийн одоо байгууллагын төлөөлөгчтэй. Энийг одоо яг төрийн захиргааны албанд ажилласан жилдээ дүүцүүлэн тооцсон гэдэг чинь би бол зарчим нь буруу байх гэхэд байгаа юм. Энийн сөрөг одоо талууд гарна шүү дээ. Одоо аймаг сумын иргэдийн хурлын ялангуяа сумын иргэдийн хурлын төлөөлөгчдөр чинь болов тэгээд төрийн албан хаагчид сонгогддоггүй, хувийн бизнес хэрэглэгчид, малчид эдэргээл хүн олдохгүй ийм бүлгийн усууд сонгодоод байгаа шүү дээ. Тэгээд эдгээр усууд чинь цаашдаа тэгээд төрийн сумын иргэдийн хурлын төлөөлөгчөө сонгогч гэсэн гээд төрийн албанд ажилласан жил нь болно гээд нөгөө сумын засаг дарга маргаад болох нөхцөл болсон хангадаад ирэх юм уу? Бид чинь нөгөө талдаа төрийн албан чинь бас яхан нэг тогтвортой ажиллах юм ярэч арчмын хадгалын гээд байгаа шүү дээ. Гэхдээ яг хөө зарим одоо төрийн үйлчилгээний албанд ажиллаж байгаа усуудыг төрийн захиргааны албанд дүүцүүлэн одоо ажилласан жилээр дүүцүүлэн тооцох нь дэмжиж байгаа юм. Гэхдээ энэ төлөөллийн сонгуульт одоо албан шүү дээ. Энэ чинь энийг одоо төрийн захиргааны албанд ажилласан жилээр дүүцүүлэн тооцох нь гэхлээр нэг талдаа энэ чинь төрийнхөө албан энэ мэрис арчим энэ төрийн албан дэндүү одоо сулруулчих гэж байгаа ийм буруу зарчим руу л явчлаа шүү дээ энэ колдорга. Энийг одоо ажлын юу гэж одоо үздээ. Би бол энэ зарчим буруу л гэдэг юм. Би уг нь өөр ажлын хэсгийн гишүүнэлдээ өчигдөр бас нөгөө цэцгийн дунд хурлын хуралдаанд итгэлтэн төлөөлөгчөөр оролцоод ажлын хурлаа сууж амжаагүй. Тэгээ ийм ороод ирсэн байх. Энэ бол нөгөө гишүүдийн өргөн барьсан хуулийн альч төсөлд нь байхгүй шүү дээ. Тэгээ ийм хуулийн төслүүд байхгүй юм гээд гишүүд өөрсдөө санаа гараад оруулсан юм. Энэ бол маш буруу зарчим л гэж үсэх гээд. Хоёр дахь асуудал нь энэ засгийн газраас өргөн барьсан хуулийн төсөл дээр чи нөгөө тэргүүн төшмөл, эрхэлсэн төшмөлүүдийн улсад төрийн улсад одоо ажилласан жилийг нь 25% бууруулна гэсэн санал орж ирсэн. Тэгээ энийг уг нь би бол дэмжихгүй гээд уг нь яриад ирсэн юм да. Тэгээд ажлын хэсгээр өчигдөр дэмжиэд хууч нарын оруулаад ирсэн байх. Энийг юу гэж авч үзсэн юм? Би бол энийг бас арчим буруулах гэж байгаа юм. Одоогийн төрийн албан чинь тухай хуулиар энэ тэргүүн төшмөл эрхэлсэн төшмөлүүд чинь улсын тэр ажилласан усад ажилласан байх жилийн чинь 50 жилийн 50% нь хангаж байгаа бол тэр ёс зүй ур чадвар нь болж яана гэж үзвэл ажилласан жилийн 50% нь хангаж байгаа хүнийг дэвшин ажилуулах зохицуулт нь байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ зохицуултаараа явж болно гэж би бол тэгж үзээд байгаа юм. Тэгэхээр ажлын хэсэг одоо энийг одоо авч үзээгүй юм уу? Тэгэхээр энэ хуулинд байгаа тэр ажилласан жилийн нөхцөлийг нь 25% одоо бууруулна гэсэн энэ засгийн газрын саналыг тэр чигээр нь оруулаад ирсэн байна л да. Би энийг би уг нь одоо эртөө бас хэлцэх ярьжлээсэн. Тэр хуулийн зохицуулт ажилласан жилийн 50 жилийг нь хангасан бол дэвсэн ажилуулж одоо болно гэсэн энэ хуулийн зохицуулт байгаа учраас энийг сулруулах шаардлагагүй гэж. Энийг одоо ажлын хэсэг юу гэж үзсэн юм бэ? Ийм хоёр асуулт. За их болт шүү хариулээ. Намаг их болт. Хоёр дахь асуултаас нэхлээ. За ажлын хэсэг дээр бол юу засгийн газраас оруулж ирсэн саналын дэмжлэл явсан байна. За тэгээд бүх хугацаанууд нь дараа дараагийн шатнд дэмжлэлээ ажиллах хугацааг нь 25%-аар бууруулъя гэсэн. Тэгээд бууруулчаа тэрнээс цаашдаа дахиад 50% гэдэг заалт нь байгаа болохоор ер нь хугацааг нь нийтд нь багасгах гэсэн санаагаар засгийн газраас оруулж ирсэн гэж бодож энэ ажлын хэсэг дээр дэмжигдээд явсан гэж хэлэх байна. За эхний тэр асуултын хувьд бол ажлын хэсэг дээр яригдсан санаа агуулга нь юу вэхээр шинжлэгшүүнэ. Энийг нөгөө гол нь тэтгэврт гарах хугацаагийн тооцохтой тэр хурлаар төлөвлөсөөр ажилласан хугацаагийн ч гэсэн бас дүүцүүлж ажилласан жилд нь тооцчихё гэдэг утгаар л ингэж оруулж
ирсэн. Зүгээр байнгын хорон дээр эргэж байгаа том юус нь ийм болсон байгаа. Энүүнийг яаж ойлгох уу гэдгээ шаардлагатай бол байнгын хорон дээр дахиж ярих хэрэг гарах бах. Магадгүй санал хураах үед хурлын дараас чиглэл өгөөд энүүнийг та нар ойлгомжтой тодорхой яг юунд хэрэглэх гээд байгаа юм. Тэр мэрит зарчмын дагуу дэвших ахих одоо цалин үс нэмэгт хэлдэв янзын юмда хамт хэрэглэх юм уу эсвэл зөвхөн одоо хүний ажилласан зүйлийн хугацааг тооцохдоо хэрэглэх юм уу гэх мэт зүйлүүдийн тодруулж ирээд нарийн томьёолоод оруулж иргэсэн чиглэл өгөл эргээд байнгын хорон дээр ярьж болох байхаа л гэж бодчих. За чин зөрөг гүшүүн микрофог эсвэлта тодруулаа. Тэгэхээр тэр саяны инкол гүшүүний тайлбарж байгаа тайлбарыг харахад бол нутгийн өөр өдрөгсний байгууллагад төлөөлөгчөөр сонгогдож ажилласан хугацаа төрийн албанд ажиллах биш улсад ажилласан жил ч юм уу одоо тэтгэр бодуулалтад нь ашиглах гэж байгаа юм байна. Энэ бол аль нь ч одоо болохгүй буруу. Наач бол иргэдийн төлөөллийн байгууллага сонгуульт байгууллага албан сонгуульт байгууллагад ажиллаж байгаа орон тооны босоор одоо ажилладаг ийм л одоо байгуулах шүү дээ. Хоёр дахь асуудал тэр одоо тэгээд ажлын эсхийн анхны зүгт ажлаас яриаг учраас бол дахиж ярих боломжгүй болчихлоо л доо. Би бол тэр зарчим буруу л гэдэг юм. 16 жил байсныг 12 болгоод 12 байсныг 8 болгоод ингээд 25 хувиар буулгачих байхгүй. Гэтэл цаана нь тэр ажил энэ ажилласан жилийн шаардлага чинь 50% нь хангасан болвол дэвшин ажиллаж болно гэдэг заалт байгаад байгаа байхгүй. Ингээд давхар давхар боломж олгоод байж болохгүй шүү дээ.